сайн байцгаана уу? Шинэ бичлэгтэй тавтай морил. Нүүдэл судал гээд ойрдоо бичлэг оруулах чадсангүй. Тэгээд өнөөдөр яг нэгэн хөрхөнд төхөнсөн учраас өнөөдөр одоо ингээд шинэ бичлэг хийж гээ. Шинэ бичлэгээ эхлүүлцгээе. Зя тэгэхээр өнөөдрийн бичлэгээрээ би яах гэж байна вэ гэхээр газар очиж интервьюд орох гэж байна. Тэгээд тэрэнд хамтдаа бэлдээ. Нурсалаас авсан. Апрышка зүлчлээ. Нүрээ будаагүй бүр нилээн удсан байна. Энэ стил аудрын чигшүүлэх праймера түрхчээ. Ойрдоо бүр нүр будах боломж нэг гараагүй. Нүрээ баг зэрэг хөнхөн будаад гардыг билүү гэж одоод. Нүрээ нэг будахгүй тийшээ явчихъя гэж бодсноо гэнэт. Бас нэг жоохон хөндлөх хэрэгтэй болов уу гэж бодоод. Баг ч гэсэндээ нүрээ будчихъя гэж бодлоо. За нөхчлөлийн праймер болохоор энийг түрхэж байна. Сахан дараад өмнөх мейкапын бичлэгнүүд дээрээ би энэ нүг гэлэлцүүлэгчаа түрхэж үзүүлээгүй штэ. Нэг хальт дүнгэж задлаж байхдаа түрхэж үзүүлж исэн. Одоо би энийг эдлийн хацар дээрээ түрхснээ харуулъя. Unboxing бол хийсэн. Ашиглаж бодолт бол юу ч хийгээг байгаа. Спонжоро. Тэгэд тараач нь тэг номерын шейд нь тэгэд ингэж гэлэлцүүлдэг liquid filter гэхэрээ одоо ингэж кремний доор эсвэл крем түрхгөөр шууд ингээд нэгэ түрхээл шууд бронзер энэ төр хэрэглэж болно. За ийм ялгаатай энэ бүр ингээд маш гоё гэрэлтүүлж, гэлтгнүүлж харагдуулдаг. Гэхдээ баг зэрэг өөгөө харс байвал илүү зөөгөр. За ингээд ялгаа нь ингэж харагдаж байна. Би энэ талдаа түрхчихлээ. Ингээд ялгаа нь харагдаж байна. Нөгөө талдаа түрхээгүй тал нь ингэж харагдаж байгаа. Жигэд бус энэ тал нь болохоор ингээд баг зэрэг жигэдлээд тэг гоё гэлтгнүүлээд хурчж байгаа. За тэгээд ойрын үеийн сонин сайхан гэх юм бол ойрдоо манах хуучин нөгөө байрнаасаа нүүгээд тэгээд өөр байранд орсон. Яагаад өөр байранд орсон бэ гэхээр байрны гэрээ нь бол дууссан байсан. Гэрээгээ сонгоё гэсэн чинь сонгох шаардлагагүй зүгээр ингээд явж ийж болно гэдгийгсэн байхгүй юу? Тэгээд сонгохгүйгээр явж исэн чинь сая 3 сард тойрыг аялаад явж исэн чинь байрнаас маань байрнаасаа гарах 3 сарын дараа байрнаасаа гараарай гэсэн тийм мэйл ирээд тэгээд байрныхаа үнийг өсгөх гэж байгаа мó яагаад гэж байгаа юм бэ гэсэн чи байрных нь эцэдд нь өөрсдөө байрндаа орох ч юмаа гэд тэгээд би тэд байрнаасаа гарахаар болоод 3 сарын өмнөөс мэдэгддэг байхгүй юу энэ чи байрнаасаа гарахыг тэгээд 3 сарын өмнө буюу яг 3 сард 3 сарын 9-10 хавцаа юм уу та бид хоёрыг яг нэг Малайз дэлгүүр явж байхад байрнаасаа гарах гараараа гэсэн мэйл ирсэн. Тэгээд яг аялаад явжсэн болохоор тэгээд ирчээд асууж сургалаад тэгсэн чинь байрны дэдүүд нь орно гэд тэгсэн. Liquid filter маань бүр нөхөр гой гэлтгэмжөөр гэлтгнүүлж байгааз жигд харьстай олгож байгааз гэлтгэнсэн юм гой харьстай олгодог. Нэг авчтын билүү энэ жоохон толгоор өгдөг юм. Толгоор өгсөн юм дэ жоохон дөөгөө. Зүгээр үсээ авчижээ. Уруулаа баг зэрэг чийгшүүлээд. Өнөөдөр бүгдээр болохоор ерөөсөө нүрээ тод бодохгүй. Зүгээр хөнгөн бодё гэж бодож байна. Фильтрээ тавьцгаа. Одоо би энэний дээрээс ямар ч фаундейшн хэрэглэхгүйгээр консилерээр өгөө дараад тэгээрэл тавиад тгийж үзүүлээ. Фаундейшн ашиглахгүйгээр мейкап хийцгээе. Өснийхөө өнгөтэй ойролцоо. Энэ 1.75 гээд энэ семи бараа өнгөтэй өөд аргачаараа. Өөд аргачаараа өөгөө дарчий. Харин энэ 1.25 буюу арай нэг жоохон цайвраараа гэрлээ тавьчий. Консилерээр жоохон богинохон тавий. Тэгвэл арай хамар маань богинохон харагдан яваад хэрэг би жоохон урт хамартай. Тэгээд энэ жоохон энэ хацар хэсэг дээр баг зэрэг тавьчий. За одоо энийг бүгдээрээ усагцгаая. А нөгөө өө маань хөөрхөн дарагдсан байгааз миний бодлоор ер нь жоохон үнэтэй консилер хэрглэж яхаар энэ солонгосын энэ семийн консилер надад нэлээд хөөрхөн тажиг санагддаг. Нилээн сайн өө дардаг. Тэгээд өө дарагчаар ашигласан ч болно. Гэрлэр ашигласан ч болдог учраас дэжгүй боломжийн үнэтэй учраас энэ сэвмийн консилерийг ер нь хэрэгжилчихэд хангалттай гэж би боддог. Өдөр тутамдаа өөрийгөө боддог хүмүүс ч гэсэндээ энийг ер нь өөртөө тохирсон өнгө аваад хэрэглэх юм бол тээ ер нь маш дэжгүй консилер байдаг. Liquid filter-ийнхаа ардаас консилероо тавиад
ингээд иймэрхүү олчлоо. Ер нь бол арьсаа нэг гоё жигдэлчлээ. Тэгтээ крем ашиглахгүйгээр ингээд жигдэлчлээ. Одоо нүрэндээ сүүдрээ тавья. Сүүдэр болохоор энийгээ хэрэглэх гэж байна. Маш дэжгүй юм. Юнг. Натурал өнгө гардаг. Энийгээ бараг бүхэл бичлэгэн дээр яг энэ сүүдрийг хэрэглэдэг. Энэ удаагийн маань бичлэг маань ер нь жоохон богинохо учраас танд маань илүү дэлгэрэнгүй бичлэг үзмээр байвал нэг карт хэсэг дээр гарч байгаа бичлэгэн дээр дарж ороод үзэх юм бол илүү дэлгэрэнгүй бичлэгнүүд маань байгаа. За энийг одоо босгоод сүүдрээ тавиад болчлоо. Одоо хацар өнгөлөгчөө тавья. Наташа Динана гэдэг энэ палетныхаа энэ cream blush буюу тосон хацар өнгөлөгчийг нь хэрэглэе. За нэг иймэрхүү бага зэрэг ингээд тосон хацар өнгөлөгч ингээд өгчээ. За хуурай сүдрээ бага зэрэг тодлоод өнөхөө жоохон матж болж ийн гэсэн үг. Зэрэг уусгаад яа нэг иймэрхүү яа ингээд нүрээ бүрэн хураашулцсан. Одоо дээрэс нь шууд энэ Rare Beauty-гийнхаа чир гэдэг өнгөө одоо хацар дээрээ тавихч байна. Энэ давхар гэлцүүлэгч таахгүй юу? Айл болох ингээд дээшээгээ тавина. Энэ нь ерөөхдөө миний жоохон энтлийн энтлэн гэж жоохон баг зэрэг доош олох гээд байдаг. Энтэн нь бол яг гойлсан байгааз. Энэ хэсэг дээр энэчнээс ишигэ нөгөө давхар юм гэлцүүлэгчтэй учраас яарч байгаа хурдан будмаар байгаа үед бол гэлцүүлэгч нэмэх шаардлагагүй. Тэгтээ өнөөдөр би ингээд давхарлаад би юунд явж байгаа талаараа тэр газар ажилд орсныхоо дараа хэлхий гэж бодож байна. Хамраа будаагүй юм байна. Хамраа болохоор энэ Judy Doll-ийн палет ашиглаад ингээд доороос нь асаад хоёр хэдлээс нь зөө хамраа нэг халтныг иймэрхүү сүдэрлчлээ. Энэ палет болохоор ийм мөнгөнүүдтэй байхгүй юу? Энэ палетыг ашиглаад хамрын дээрээ зөө одоо би танарт нэг юм үзүүлье. Энэ Judy Doll-ийн энэ нэг бэйж өнгийг ашиглаад энийг цаашаа орсон эсхийг баг зэрэг дүүргээд түүтэрний хадаагаар ингээд цагаан нь явуулчаар сүүдэр нь нүднээсээ салаад харагдана. Ингээд гэхдээ энийн хоёр талын ялгаа нь харагдчихээн. Энэ арай илүү хамар нь ингээд ийшээ харагдчихагаад яа ингээд энэ палетаа ашиглаад хамраа нэг хальт өндөрлөөд нүднийхээ доотлыг бас жоохон өөгөө дараад гэрэлтүүлцэн. Одоо давхар жоохон нэмж сүдэрлээтгий. Жоохон бараан сүдрийг ашиглаад иймэрхүү болсон. Өмсгөө бутаасаа өмнө уруулаа хальт хүрээлчий. Энэ үзүүргүй байгаа болохоор сайн үзүүрлэхгүй болохоор ингээд жоохон их талбайд зурагдаад. Тийм учраас ер нь үзүүрлж байгааг бодвол зүгээр. Би жоохон үзүүрлэхээсээ салахор чинь. Иймэрхүү. Зөв нэг иймэрхүү өнгөөр хүрэлчлээ. Баг зэрэг хатартаага уусгаад, гэтээ одоо гарахтаа би жоохон энээсээ жоохон баг зэрэг бүдгэрүүлж гарыг гэж бодож байна. Одоо энэнийг будахтаа уруулын будга хараа баг бүдэг өнгөөр будна. За хүмсгөө одоо маш амархан тэгээ хурдан будна. Maybelline-ийн энэ soft brown гэдэг ийм харандаа хэрглэдэг. Гэт нилийн одоо ингээ ургаад ингээ жоохон замбрааг ургацсан байгаа байхгүй юу? Одоо тэгэнгүүт нь энийгээ хэлбэрийн жоохон гаргаад тэгээ доторхын тэнэр тэнтэн. За эхлээд хүмсгөө тэнд чи хүмсгөө тэнхтэй болохоро төрөний энэ палетныхаа энэ тод өнгийг авж агаад хүмсгөө жоохон бор олгож дүүргэн. Бордуу өнгөтэй хүмсэг цайвар хүмсэг байх тусмаа жоохон юм залуу харагддаг. Жоохон тод хүмсэгтэй байх бараан хүмсэгтэй саарал ч юм уу хар ч юм хүмсэгтэй байх тусмаа илүү тийм ширүүн царайтай харагддаг. Зөвлөн харагдахын тулд хүмсгөө бороор будна. Өнгийн нэг халт ингэж тавиад хоосон байна. Хоосон хэсгүүдийг нь дүүргэж будна гэсэн үг. Энэ харандаа юм нарийнхан яа нэг иймэрхүү хойдлын зурцсан. За нөгөө талаа бас нэг иймэрхүү жоохон. Тэгээд одоо ингээ харахаар яг энэний уртлын дээдлэлт нь миний үс жоохон бүдэг баг байдаг байхгүй юу? Тэрийг нь маш бага маш хөнгөн ингээд дарж шүргүүлнэ. Тэгээд урд хэсгийг нь жоохон дүүргэн гэх юм уу? Зяа нэг иймэрхүү. Нэг иймэрхүү хөмсг хийгээд тэгээд нөгөө талаа бас харахаар нөгөө талаараа бүдэг байгаад тэгэнгүүт нь
Нөгөө талыг нь бас баг зэрэг ойрдоо ер нь хөмсгөө засаагүй болохоор одоо хөмсгөө засах чинь инүүгээр дээд хэсгийг нь жоохон хусаад тэгээ инүүгээр нь тотлыг нь цулхаж аваад одоо энэ илүү гарс эднэрийг нь ингээ аваад тэгээд болцъя. Зя хоёр хөмсгөө харандаагаар будаад харандаа болон тенер будаад нэг юмрхүү болчлоо. Ер нь бол цаг ахгүй гялс хурдан хийж байгаа хөмсг будалт гэх юм уу? Үрд тундаа ингээд будахад л хангалттай. Одоо тэгээд ийм хөмсгний маскарагаар зөвхөн үсэнд нь хүргээд үсийг нь сайн самнаад ингээд өгнө. Зя үсийг ингээд маскарад чар юм ялгаатай байхгүй юу? Зя нэг юм хоёр хөмсг боллоо. Нүдээ болохоор бүр маш шамархан. За нэг хоёр өнгө ашиглаад нүдээ гялс будацгаая. Зя одоо бүдрээ энэ палетийг ашиглаад Too Faced эхний өнгө нь энэ өнгийг аваад яг энэ нэг ясныхаа доогуур нь тэнэ тавиад урагшаага ясны багсныхаа нөгөө талаар нь багц хэрэг усгаад цаг хэсгийг нь усгаад би чинь одоо ажиллаж магадгүй тийм газар руугаа явж байгаа хгүй юу. Тэгэхээр тэгэж айхтар будахгүй. Айхтар будчих юм бол би дараа нь өчтөө бас тэрнээсээ тэрэн шигээ бай бодож очих шаардлагатай болчих учраас би тийм хүнхэн будаад бас араа бодох хэрэгтэй байна гэхгүй. Бас нэг өөр кофе шопт ажилладаг байхдаа кофе шопта би анхны өдөр очихдоо л бүр нилийн тод нүдээ нүрээ будаад очдог байсан. Анхнаасаа л одоо нэг будаад очицсан бодолд байгаа шүү дээ. Тэгж очихгүй бол ер нь ч жоохон одоо нэг үйлчлүүлэгчтэй харьцаж байгаа тийм. Тэгэл хамт ажиллаж байгаа хүмүүс энтрээс нь энтэр нь ер нь мучи ясин ягаад одоо нүд чинь яг гिच өөр болчихоо ч юм уу нэг тэгээд өгдөг илүү баг будахаар ядарсан юм уу өвдсөн юм уу ч гэдэг юм уу тэгээд өгдөг болохоор анхнаасаа жоохон хөнгөн дараа өөртөө өгдөөч нэг өглөө болгон цагийг их зарцуулахгүйгээр зүгээр баг будаад тэгээд тэгээ анхнаасаа нөгөө нэг ингээд тод будаад явчихаар дараа нь бүдгэн будаж болтгүй юм бэлээ. Дараа нь бүдгэн будахаар бараг хууя яасан бэ гэд. Яасан бэ чи нөгөө нэг нүр амаа гоё тод будаад идэг хүн чинь яасан бэ гэд. Тэгээд тийм билээ. Тэгэхэр би анхнаасаа тэгэж жоохон өөртөө дарамт үүсгэхгүй энэ тул да ингэж бутлаа. Цаг бол өстө яад ч юусэн тавиад л гарна. Хар палмастрын контур ашиглаад энэ болохоор ийм стилагийн ийм хоёр талтай нарийнхан бүдүүн гээд хоёр гардаг ийм талтай ийм контур байна. За одоо энэ нүгээр яах вэ гэхээр нүдээ ингээд дэшин сүхж байгаад одоо энэ нэг сормоосныхаа дотор талыг нь контурт нь тхиим болвол илүү гоё нүд чинь гүн харагдана. Юу нэг ямар ч контур нүдэндээ контур тавьтал байгаа бол нүдээ ингээд ууг нь харлуулах хэрэгтэй. За ингэж ялгаатай харагдаж байна. Ерөөсө гадна контур байхгүй хэрнээ дотроо юм контуртай харагдаж байгаа байхгүй юу? За одоо нөгөө тийм энэ ихэндээ жоохон өвгөө байдаг. Тэгээ сүүл рүүгээ тосчдаг. Зя ингээд доторхыг нь харлуулчихар ийм ялгаатай. Тэгээ би ер нь бол дээшээгээ тэгж их одоо давхраага хагаслаж тавихгүй яа. Тэгэхээр миний давхар аяг одоо ингээд 2-1 орцсон байна. Өмнө нь болохоор ингээд 2 давхарлаад орчдөг гэсэн шүү дээ. Яг одоогийн байдлаар бол миний давхар аяг 1 л орцсон байгаа учраас нэг нарийнхан талыг нь ашиглаад энжээний нэг баг зэрэг үзүүр гаргана. Тэгээ ингээд нэг баг зэрэг үзүүр гаргах чинь би энжээний мингтэй болохоор энэ ингээд сэний хартуулаад байгаа зү. За нэг иймэрхүү сармуусаа дэрвэлэг нь ер нь сармуус наасан ч бай, сармуусаа наахгүй байсан ч бай, ер нь сармуусаа дэрвэлэг гэж байвал илүү зүгээр. За одоо тэгчээ сармуусаа будна. Энэ сармуусны будаг болохоор юм бенефитийн юм сармуусны будаг. Гэхдээ энэ тийм сайн биш. Жохон надад буугаад өгт юм шиг санагддаг. Тэгэхээр энэ сармуусны будгийг би бол хаваран гэж зүгэлэхгүй. Зөв ингээд нүдээ контрол сармуусаа будаад болчихлоо. Одоо
баг зэрэг чимэглэж болно. Нүднийхаа урд би энэ жоох илүү жоохон гоё гялалтсан саа тавьж өгөх туфта болохоор ерөнхийдөө бол бодолт маань болж байна. Одоо болохоор би уруулаа жоохон бүдгэсгэн. Одоо туфтаа цайвар өнгө маань байхгүй нь. Халиод жоох яг хүнтэй уулзаж ярихад жоохон оруул нь хэтэрхий том байгаад байгаа. Тод байгаа таа очроос гэж жоохон ингэж бүдгэсгэж байна. Зия нэг иймэрхүү мейкап жоохон Диораро сэргээ. Диора бол тавихгүй байж болж чадахгүй. Амар гоё юм бүр. Диорын хацар өнгөлөгчийн нэр юу ч гүйдэггүй байна. Би тэр нөхс үлд гарсан one size юу лээ. Тэрний гуравтай тэр ягаан хацар өнгөлөгчийг авмаар байгаа байхгүй. Даанч би тэрийг ерөөсөө онлайн дээр яг өлөгтэй яг зарж байгаа газар өлөгтэй гарч ирэхгүй. Бас биеэр нь зарахгүй дандаа онлайнаар зараад илээ. Би өөнийл үзэж байгаа тавмаар байна. За тэгээд өнөөдрийн маань миний хийсэн мейкап нэг юмрхүү боллоо. Маш ер нь миний хувьд бол маш natural хүнхэн сормосгүй бараг тэн тавиагүй юм мейкап боллоо. Тэгээд хүмсэгч гэсэндээ маш энгийн ер нь нэлээд жоохон тод тэгээд жоохон илүү том хүмсэг зурдаг. Тэгтээ өнөөдөр бол нэлээд нарийнхан тэгээд тийм одоо харандаагаар бодсон юм хүмсэг зурлаа. Контур маань бас нэг маш нарийнхан нарийнхан ер нь маш жижиг хүн юм бас контур ингэж зураад өөрийнхөө хувьд ер нь нэлээд тийм бүдэг мейкапыг өнөөдөр хийлээ. Өнөөдөр би одоо нэг интервьюд явах гэж байгаа. Тэгээд тэр интервьюдээ ороод хэрвээ тэр газар ажилд орохоор болвол та нарт би ямар газар ажилд орсноо удахгүй бичлэгээрээ харуулъя. Дараа дараагийн бичлэгүүдээрээ тун удахгүй эргээд уулзъя. Тэгээд энэ бичлэгний манай араас нүүж байгаа бичлэг маань орно. Тэгээд дараа нь яг энэ гэрээ бас туур хийж үзүүлэх тийм бас бичлэгнүүд орно. Тэгээд бүдээр ингээд бичсэн байгаа болохоор ер нь бол эдитлэх ажиллал зөвхөн үлдсэн. Тэгэхээр одоо би эдитлээд тэгээ бүгд ингээд оруулна. Тэгээд тэр бичлэгүүдийг манд хүлээж агараа. Тэгээд миний бичлэгийг үргэлж үздэгт маш их баярлалаа. Тэгээд мэдээж subscribe дараад амжаагүй бол subscribe дараарай. Тэгээд бас like дараарай. Comment бичээрэй. Шинэ гэрээсээ хийсэн хамгийн анхны бичлэг байлаа. Бүгэндээ баярлалаа. Та чинь бичлэгээрээ уулзлаа түр баяртай. Bye bye.